За, сайн байцгаана уу. За, өнөөдөр та бүхэндээ нэгэн шинэ сонирхолтой тоглоом заах чинь Mecha City гэдэг нэртэй байгаа. За, энэ Play Games, Play Store, App Store дээр байгаа. Super Mecha Champions гэдэг нэртэй NetEasy Games-ийн тоглоом байгаа. За, орцгооё. За, энэ ерөнхийдөө эхлэл нь. За, тэгээд эндээсээ ингээд роботоо ингээд сонгодог. PUBG шиг мөртлөө нэг, за, Cyberpunk 2077 шиг нэг тиймэрхүү тоглоом. За, миний юу чинь робот чинь одоохондоо Артур дээр байгаа хаа. Роботын характер нь яагаад харагдахгүй байна? А тий, Артурыг сонгоцсон байгаа. Артур гэдэг нэртэй робот байгаа. За, тэгээд эндээсээ ингээд map аа татаад Battle Royale нь болохоор PUBG шиг, тэгээд Team Deathmatch, Arena байгаа, Wasteland байгаа, Beginner Training, энэ болохоор нэг тоглоомын заавар байгаа. Яг гоо сүүлийн training ийг яг гоо та хэд нэг заавар үүднээс нэг тоглож үзүүлье. Даалгаврыг биелүүлээд. За, эндээс юм аваад үсэрнэ. За, энийг ингээ хэрэглэнэ. Blueprint хэрэглээд ингээд ийшээ очиж зарим дээгүүр явдаг юм билээ. За, энд нэг тэрийг буудаг нэ. За, off болгож болно. Буцаад on болгож сууч болно. За, ингээд тэгэхээр роботонд дахиад энүүр ягаад зав болгоод явж болно нэ. Би ч бас явж чадахгүй байна. За, ингээ гарч болно. Буцаа on гэсэн. Энэ даалгаврын дагуу л явъя. А ингээд трансформер яаж энэ дээр суугаад иймэрхүү юмар гарч чадахгүй байвал эндээс ингээд транспорт хийхдээ дараа дахиад буцаа робот болгоо сууж болдог юм биш. За, одоо жинхэнэ нөгөө нэг Артур дуулъя. За, энэ Артур нь биш. Firefox нэ. За, ингээ роботонд бас суусан. За, ингээ үсрэнгүүтээ энэ ингээ хурдалчаа суудаг. Ингээ үсрээд тэгээ доод тал дээр нь дараад. Ийшээ очиод байгаа юм уу яагаад байгаа? За, ингээ ерөнхийдөө иймэрхүү. За, одоо gameplay хийж үзүүлье.. Beginner-ээс гараад за энэ map дээр Battle Royale дээр OK гэж соло. За ингээд дарч. За явсан. За zone шахагддаг PUBG шиг адилхан. Тэгээ squad болно, duo болно, дөрвүүлээ хоёулаа ганцаараа гэдэг тоглоно. За map нь зүүн дээрээ байна. Нэг Unazawa Street-ээс Alpha Tower хүртэл явж байна. За би энд буучих. Double tap гэхээр яадаг гэнэ үү? За миний буух газар хэтэрчлээ. Арай өөр газар бууя. За Music Ground гэдэг энэ газар бууя. Тэр хавьд. За go гэж тэр дараад. За ингээд ерөнхийдөө ингээ буучна гэсэн үг. За Music Tower арай хүрэхгүй юм болов уу? За ингээд хэвтдэг кноп юу PUBG шиг хэвтдэг байдалтай байхгүй яг сумнаас бултаж үсэрдэг байгаа ингээд. Тэгээ энэ их дараад байвал ингээд хэрэглэхээ болино. За нөгөө робот гарахад 5% юутай байна. Роботон дээрээ за энэ роботыг сонгож өгье. Төрөхдөө нэг ганц буутай эхэлдэг юм байна. За дөрвөн буу барьдаг байгаа. Нэг гар буутай эхэлнэ. Тэгээд энэ дээд талын хоёр нь болохоор олсон буу байна. За хамгийн хүчтэй дуулаг нь авчлаа. А энэ armor-ыг авна шүү. Armor дуулгах бол хэрэгтэй. За нэг нь гранат. Робот унагадаг буу авна шүү. Энэ буугаар сэлжээ. Энийгээр энэ яг уу а биш, энэ хоёр адилхан буу авчлаа. Энийг аваад энэ буу снайпер нь яг холоос юу аа татаж буудна. Энэ яг red dot-той юм байна. За эхэндээ яг ботнууд байгаа. Явандаа хүмүүстэй үзэх байхаа. За энэ рүү робот унагадаг буу байх шиг байна. Энэ гранат launcher бас робот унагадаг. Би энийг авчээ. Энийг хаяад энэ ерөөсө хоёрхан буугаар яадаг. Тэгээ нөгөө ботнуудыг снайпераараа алчихъя. Тэгээ энэ буун дээр тавиад снайпер нь өөр дээр 4x-тэй. За робот гарахад үсэрдгээ дараа дахиад дарахаар ингээд нисдэг шүү. Өндрөөс ингээд унаж үхнэ гэсэн ойлголт бол байхгүй. Одоо ингээд өндрөөс үсрэнэ штэ. Одоо би ийшээгээ ингээд үсэрч үзүүлье. Ингээ үсрэнгүүтээ ахиад дарангуут оо би бүр өндрөөс өнд үсэрч үзүүлье. За энэ миний тоочилсон зүг байна. За энийгээ дараад хэрэглэхээр нөгөө нэг жижигхэн роботон дотор суудаг шүү дээ. За ингэнгүүтээ трансформатор ордог. Машин унасан унана гэсэн ойлголт байдаггүй байхаа. Гараад харуулъя. За энэ машин руу суух гэхээр ерөөсө болохгүй байгаас тээ. За, нөгөө том роботууд дуудаж авчиж болох юм байна. Тэгэхээр зооныхоо гол руу явна. Зооны гол нь энэ зүгт байгаа байна. Жижигхэн роботон дээр суугаад явах гэсэн. Ус руу орохоор яадаг юм бол живж үхнэ гэсэн ойлголт байдаг болов уу, харъя. А, усан дээр зүгээр сэлдэг юм байна. Доошоо шумбна гэсэн ойлголт байдаг юм шүү дээ. За. Сая би яаж ингэж үсэрч байгаа юм барив? Өндрөөс үсэрчээд дахиад дараадсан уу яасан? Өө, нэг юм авах гэсэн чинь ерөөсөө болохгүй. За, энэ юу вэ? Аа, тийм байна. Өөрөө барьчихдаг юм байна дөө. Өө, тэр миний юм суулаа. Зүүн талд алцаа болж байна тэнд. Тийшээ очиж алдсан. Тэр хэсэгтээ өслөө ухаадах юм. Робот унаж байгаад алдсан. Энэ хаашаа юм чи нокроод явна гэсэн ойлголт байж билээ. Байхгүй шүү дээ. А, тэр нокроод энд очиж. Энэ ямар буу юм бол? Энийг снайпераар сольчихъя. За, би дандаа лаунчеруудтай болчихсон шүү. За, алдсан дөө. Снайперыг аваад энэ бууг хаяя. Энэ арай тэнэг бүү. Өө, эдгээр роботууд шүү дээ. Би бас роботууд дуудаж байгаа л та. Энэ тулдаг юм бэ? Тулж зодолддог баатар. Сэлмээрээ. Артураа дуудсан биш. Үсэрж байгаа энэ дээрээ таарна шүү дээ. А, ингэж урд урагшилж байна. Энийг бас ингээд янзлна. Роботоо засварлана. Тэгэхгүй бол робот ч унах юм бол робот нь тэгээд роботноос яг өөрөө үхнэ гэж байхгүй, роботноос гардаг юм байлээ. Өө, би шал хий газар 3x төчлээ. За, унагсан. Хайрцаг хаана байна? Өөрөө зугтаад алга болчихлоо роботноос гарангуутаа. Энэ их дайжгүй газар шүү дээ. За, робот нь энэ хаалгаар нь багтаж орч чадахгүй л байгаа болно. Дороо унаж байна. Дороо бас унадаг байгаа. Роботоо заснаа. За, 69 тоглогч үлдсэн байна. Энэ дээр нэг юм байна. Аа, авч шít. Роботон дээрээ суугаад loot хийж бас болдог юм байна. Гутал авчлаа сайн. За, дуулган бол байгаа. Гэхдээ цэнхэр дуулга хамгийн сайн шүү. Роботоо засаж байхдаа жоохон удаан явдаг юм байна. Энэ хүн байж тээ. Хүнийх нь loot нь хаана юм гол нь. Энэ миний тэмдэглэсэн газар. Энэ нөгөө нэг хүний юу байна? Бот байна. Тэр миний нөгөө жижигхэн робот нэг юм. Энэ дээр явангуут роботоо зүг дээшээ хөөрнө. Өндөр өсрөөд. Хоёр удаа өсөрч болдог юм байна. Үсэрдгээ хоёр дараад. Тэгэхээр бүр өндөр өсөрдөг юм байна. А, үсрэх юуг болчлоо. Хэтэрхий их үсрээд байвал тэр нөгөө үсрэх энержи нь улайчихдаг юм байна. Дүүргэж яваад хоёр удаа үсрэх юм байна. Одоо би эндээс үсрээд за, ингээд нэлээд хол явж байна. За, map-ийнхаа ер нь бол гол хавьцаа л байгаа юм. За, баруун талд алцаа болж байна. Үсрэхгүйгээр ч гэсэн урагш бас болдог юм байна. Хаанаас бууцаж байгаа нэг ч мэдэхгүй. Энийг дарахаар өөрөө үсэрдэг. Одоо ингээд дарна штэ. Өөрөө дээшээ үсэрнэ. А, repair kit юм байна. Энийг дарахаар болохгүй байна. Энийг дарахаар яа вэ? А, энийг дарахаар зай гаргана. Энэ болохоор нөгөө kit чинь. Миний цус дүүрэн байгаа болохоор гайгүй. Зооны гол гэхээр ийш очино гэсэн үг. За, 22 тоглогч үлдсэн. 3 робот байгаа юм байна. Надаас гадна 2 робот гэсэн үг. Энэ тулбар робот жоохон хэцүү юм аа. Монжуулж шít. Холоос би өөрөө буудуулж шít. Яа, би уналаа. Хаана? Энд. Унагсан ш. Робот унагч 60 унагсан. За, робот болсон. Робот 42 секундын дараа яг ахиж гарч болох юм байна. Энэ робот унагд бууч их хэрэгтэй юм байна. Хаанаас бодоод байна? 5 робот байгаа юм байна. Тэнд. Энийг одоо яаж унах юм? Энэ хамгаалалттай баатар шүү дээ. Очиж байгаад энэгээр л алхаас. Миний юу яачлаа? Аа, reconnect салчлаа. Интернет салчлаа. За, дооргоо орохгүй бол Оо, интернет бүр салчлаа. Интернетээ оруулж ивэ. Өө, бүр интернетгүй болчихлоо. За, одоо ороод ирсэн. Wi-Fi ингээ хаяа салаад байгаа ба. За, бараг зоонд унтсан байх уу эсвэл нөгөө нэг хүнд. Тэгээ одоохондоо нэг шинээр эхлээд нэг хэд хонож байгаа болохоор эхний нэг 3 дахь 4 дахь тоглолт болохоор нэг аймар сайн хүмүүс бол байхгүй байгаа. За, ер нь бол хүчжээ. Ингээд юу ачиж. За, миний ID нэрээ энэ шүү. Миний нэр ID. Би та нарт нэр ID нэрээ харуулъя. Энэ Цэмба 16. Тэгээ ID нь 10 02 33 78 98. Ингээд add friend гэж аваад relationship энэ энийг скандаад, тэгээд скандаад та өөрийнхөө ID-ны скандангуутаа миний нэг скриншот хийж авангуутаа тэгээд шууд найз үүсэлт явуулж боллоо гэсэн үг. За, нэг иймэрхүү тоглоом байлаа энэ. App Store дээр ч байгаа. Play Store дээр ч байгаа. Миний биэнд болохоор Facebook, Google, Line аккаунт гурав холбогдсон байгаа. Тэгээд Apple-аас та Apple App Store дээр болохоор би нөгөө Facebook-ээр нэвтрээ орчдөг байхгүй. Нөгөө iPhone-ы утсан дээрээ. Тэгээд дахиад тэрийгээ дуудаж оруулж ирэнгүүтээ Game Center-ээ нээчиж болно. Гэхдээ минийх оронгуут эхлээ Game Center-ээр нээчихсэн. Тэгсэн чинь нөгөө юу атсан. Өмнөх аккаунтоо delete хийж устгаад тэгээ 30 хоногийн дараа энэ аккаунтыг оруулж ирж яах юм бэ? Одоохондоо би iPhone биш, Android утсан дээр ингээд энийг үзэж байгаа юм аа. За, ийм байна..